Сайн байна уу хүмүүс үзэгчдээ ESN Gambit дараагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Сайн сайн мэнүү. Өдөр мэнд. Надад асуулт байна. Аа. За, танд хариулт байна уу? Байлгүй байх уу? Та бэлэн үү? Бэлэн байна. Би асуулт асууна. Та хариулна. Яа, за. За. Хариултад бэлэн үү? Бэлэн. Окей, за амар ингээ асуулт эхлэе. Хамгийн анхны эзэмсэж байсан консол юу байсан бэ? Морт. What? Орхо. Морт орхо бах та тэ. Окей. А эсвэл юу бах? Супер Марио юм лөө. It's me, Mario. Окей. За эхний асуулт. Таны бүх цаг үеийн хамгийн дуртай тоглоом юу вэ? Хитэ тоглоом. 2K. Nice. Тэгээ бүх цаг үеийн хамгийн шилдэг гэх юм бол Тэгээ FIFA 14 гэж хэлээ да. EA Sports. It's in the game. За таны хамгийн анхны тоглож байсан тоглоом ямар тоглоом бай? Тетрис юм болов? Альцор хитэ өндөө. 1992-93 он хвцаах. Тэр хвцаал гэж бодож. Oh my god! Wow! Тоглоомд хэрэглэж байсан хамгийн шилдэг зэвсэгч нь юу вэ? 2K-с гадна. Counter Striking Клашников юм уу? AK-47. За видео тоглоомонд оруулсан хүчин зүйл юу байсан бэ? Аа 10 жилийн ангийнхан одоо манай физичт маань байна. За CS:GO гэж үсэг. Counter Strike Go. Та тоглоомны ертөнцид амьдрахыг хүсч байсан уу? Virtual ертөнцид. Амьдрахыг хүсч байгаагүй. Гэхдээ хүсэх байсан бол би GTA-гийн ертөнцид амьдрмаар байна. Хамгийн олон цаг сууж тоглосон цаг байсан байна. 12 цаг гэж бодож байна. Тэр нөгөө бид нар жоохон байхад Super Mario, Super Tank гэхэл тоглоомуд байдаг байсан. Нөгөө байрныхаа найзанд ороод тэгэл орой мэдхгүй харанхуй болж байхад бид нар тоглож эхлэв. Тэгээд өглөө гигэ орцсон байна. Тэгэл дуусаад нөгөө эжд нь загнуулаад энэ төр болжсэн. Тэр бол юу 10 12 цаг рекорд баха. Бид нар тэр нөгөө компьютер бид нар барай халаа шаттал тоглож байсан тийм. Good morning. Oh, and in case I don't see you. Good afternoon, good evening and good night. Юу баг систем дээр харахад хамгийн олон цаг тоглосон Rainbow Six гэх тоглоом байна. Тэрийг л хамгийн их тоглолттой. Одоо ч тоглолтдог. Хэрвээ та санаж байвал хідэн цаг тасралтгүй тоглож байсан байна. За, баг оюутан байхдаа тэрий чинь PC-нд л тоглож байсан да. Орой тэр чинь нэг 7 болоогийн үед ороод баг шүн 3 4 хүртэл тоглож байсан юм уу? Тасралтгүй. You can do that. Түгэй, одоо ч тоглож байгаа. Би ер нь NBA Live байхаас хойш хэдэн оноос иш 2001 тэрнээс хойш ер нь бүгдийг тоглосон. Одоо ч гэртээ тоглодог. Denied. Парк нийт одоо гейминг хугацаа гэх юм бол тэнийх нь 90% дээр баг FIFA тоглосон баг. Консол төр. Well, this is what they wanted. What a moment for these players. За, PC-ийн дараа хамгийн анх юу нэмар тоглоомонд донтчихсэн бэ? Тэр донтолт нь. За, донтчихсэн тохиолдол байхгүй. Яагаад гэх юм бол тэр нэг бага ингээд байх чинь шарад руу яваад байна гэдэг амар айдаг байсан болохоор. Xbox уу PlayStation уу? PlayStation. CS:GO уу Dota уу? Dota. Дата гэдэг нь ямар үгний төвчлөө? За энэ мэдхгүй асуулт шүү. Ёстой арч байгаагүй байна. За тэр талаар бид нэр их ярилцсан. Мэдхгүй ямар нэг офтэй юм болов. А дефенс офтэй эн шин төлөө. Яа тийм.
Тэгвэл Dota-гийн хамгийн хөөрхөн эмэгтэйчүүд хэн бэ? Хамгийн хөөрхөн нөө Dota яг хаая оролдож тоглолтдаг л байсан. Гэтэ нөх айхтар тэгж улаарч бол тоглож байгаагүй зүгээр. Хамгийн зөвөн харагддаг нь Draw Ranger юм уу? За ямар тоглоомд хамгийн их мөнгө зарцуулсан бэ? Хамгийн их мөнгө зарцуулсан тоглоом гэвэл console PS3 бах 2008 онд $860 авч ирсэн сандаг Америкт байхдаа тэгээд тэрийг дагалдаад ирсэн тоглоом нь FIFA, Call of Duty, тэгээд MLB The Show гэж идэрл байхдаа тэгээд ер нь жил болгон шинэ edition гарахт нь алгасахгүй авдаг байсан тоглоом бол NBA Live, NBA 2K, тэгээд MLB The Show гэдэг тэгээ Call of Duty энэ гурав л юм шиг байна. Яг нэг нь гэвэл одоо хамгийн ер нь таслахгүй авсан нь бол NBA юм байна л да. Окей. За тэгвэл хамгийн best бүх цагийн best тоглоом бол FIFA юм байна. Үгүй. No god please no. No. Аа за за бүх цагийн хамгийн шилдэг гайхалтай тоглоом ямар тоглоом байна? Dungeons and Dragons. Oh, okay. За тэгвэл бүх цагийн хамгийн муу тоглоом юу вэ? Хамгийн муу тоглоом Zelda. Мэдгүй ерөөсөө сонирхол татаагүй. Тэгэл CSGO дээр нээд штэ. За. Нээд шидсний дараа хэдэн секундын дараа задардаг байл. За ер нь бол нээд гэж мэдэхгүй байна. Зүгээр оогоров оодрвөр л юм авдаг байсан. Тэгээ мэдэхгүй байна. Оодрв. За 0.5. Үу шидэл дэлтэн гэсэн үг үгүй штэ. Үгүй мө. Мин штэ. А за бас доор нь ирэн тэ. За 1.5. 2. 3. А 3 секунд байна. За. Бүх цагийн хамгийн шилдэг тоглоом ямар тоглоом бай? Хүүхэд байх нь эсвэл одоо бүр одоо болтол уу? Ингээл ер нь бүх цагийн тэнэ. Аа, Call of Duty. Окей. Ямар нэгэн тоглоомны үйл явдал ойлгож ирсэн үү? Call of Duty. Заа, яг хэдгээр ангийн санахгүй байна. Яг хамгийн сүүлд үхээд тэгээд нэг яг тийм төгсгөл хийсэг байд. Ghost-ийн баг хүүхдээ хийсэ гэж магадгүй тий. Тий. You have the DSM. We got it, sir. Good. That's one less loose end. No! За тэгвэл тоглож исэн тоглоомнуудаас альд нэг дүртэй гэрэл гэвэл хинтэй гэрэл бай. Дүртэй гэрэл гэвэл гэрэлнэ. Пүү эмхтэй дүртэй. Аа. Аа, юу гэдэг штэ? Тикени Алис, Алис үлөө юм блэ. Шарстэй. Урт төлтэй. Богны бүхтэй. Мэдгүй нэр нь мартчих. За окей, тэр нэг шар өстэй л. Гэтэ тавьчараа энэ доор. Зургийг. Your luck is run out. Тэгвэл тикени хамгийн хөөрхөн эмхтэй дүр нэмбэ. Имэгтэй ч одоо нэрнүүдийн Show you Anna Nina нөгөө нэг хөлөр ойл нэг аар нэг үжилээд гэдэг нөгөө Эдигийн нөгөө арай нэг өөр их имэгтэй байл юм л да. Окей. Тэрийг л гэж бодож ин да. Дурлж ясна. За дурлж муралж байгаагүй зүгээр харин Dota-гоос баг Crystal Maiden энэ төрлөх бах та. Окей. За баярлаа. За баярлаа. Тоглож ясна ямар нэгэн тоглоомноос нэг дүртэй гэрэл гэж хинтэй гэрэл бай. Луна. А ямар хуу тоглоом одоо ерөнхийдөө нээлттэй хийгээсэ гэж боддог байх нэг ийм л те би л нэг ийм л юм байвал би өөстөө нэр битүү тоглоом тогсон юм байна. За жил болгоо яг нөгөө FIFA-гийн цувралуудыг хүлээдэг. Гэхдээ жоохон сүүлийн жилүүд жоохон урам хугалж байгаа. Аа гэхдээ надад ер нь нэг тийм детектив төрлийн би тийм кинонууд үздэг болоод ч тэр юм уу детектив жанрын тийм тоглоом нээлттэй гэсэн гэж юм боддог шүү дээ. Яг одоо яг Шерлок Холмс шигч биш л те. Ер нь тиймэрхүү стилийн тоглоом нээлттэй гэсэн гэж боддог. Зорьла. Барьла. За одоо нэг сүлээтэй за ямар тоглоом тоглоё да гэж бодож байгаа вэ?
талант нь байгаа бай. Аа би одоо ер нь харин одоо тоглоом тоглох хоо бойдлоод их урдцсан. Тэгээд одоо энэ жилийн төлөвлөгөө PlayStation 5 авах гэж байгаа. Тэгээд PlayStation 5 авахдаа Call of Duty аваад Call of Duty-г өөдөдлөө тоглоно л гэсэн байгаа. Одоо тоглоогүй бараг 10 жил болсон. Тэр цаг хугацаагаар нөхөж тоглоно гэсэн байгаа. Ээ бой. Маш олон 2K байгаа тийм үү? Хамгийн дуртай. 2K-д 8, 2K, 9, 2K, 10. Эндрийн хамгийн best нь аль нь вэ? Мэдгүй жил болгоны хөгжүүлэлт нөгөө сайжраад ингээд яваад байхлаар ер нь сүүлийн 2 жил жоохон төвх тоглоход хэцүү байгаад байгаа. Илүү шидэхэд те үнэхээр хэцүү байгаад байгаа. Тэгэхээр 2 жилийн өмнөх юм юм уу? Хамгийн гоё те. 2K 21 гэсэн үг байна. Тий. Окей. За баярлаа. Баярлаа. FIFA тоглогсон шүү дээ. За таны тоглогдөг тоглоомнуудын хамгийн дуртай дуу ямар дуу вэ? Санж яах. За Labyrinth-ийг сүүлдэрчин FIFA 19-ийн саундтрак уу 20-ийн саундтрак уу? Labyrinth-ийг дуу байд юм аа. Тэр дуу хамгийн гоё байнг сонсох дуртай шүү дээ. Окей. Тэ. Тоглоомд хэрэгжилсэн хамгийн шилдэг зэвсэг нь ямар зүйл байсан бэ? Миний скил FIFA. Аа. Окей. Уу, татдаг. FIFA-д бас анигчлаа. Болно. Окей. За үзэжтэй тэгэхээр Game Beat маань энэ удагийн дугаар энэ дөрөд өндөрлж байна. Тэгэхээр энэ удагийн дугаарт манай PS-ийн хамт олон маань оролцлоо. Та хэрвээ Game Beat-ийг үзмээр байвал 4-р өдрийн 21 цагаас Premier Sports 5 суваг дээр үзнэ. Та хэрвээ үзэж амжаагүй бол маргааш нь ESN-ийн YouTube channel-аар ороод үзэх боломжтой байгаа шүү. Тэгэхээр eSports сонирхогч хүүхдүүд залуучуудаа маш их баярлалаа. Бидлэгийг багцсан нэмсэн багц бодож байна. PS-ийнхээ хамт олон маш их баярлалаа. Peace.